сая эмнэлэг дээрээ үзүүлчихэд эгч дээрээ хүрч ирж, манай эгч өнөөдөр ирсэн. Тэгээ бид хоёр одоо гараад Din Tai Fung орох гэж байна. Миний нүд ямарсан одоо бол зүг зүгээр нөө. Ямарсан тусаалгаа сайн тусаа гэсэн. Тэгээ I'm so excited, би Din Tai Fung идэх чинь, энэ vlog онд Din Tai Fung оруулж байгаа. За, би өнөөдөр эмнэлгүүдээр орж үзэж бахан зөвлөгөөнүүд авах гэж байна. Тэгээд маргааш бас эмнэлгүүдээр орж үзнэ. Энэ Airbnb-гээс би маргааш гарна. Тэгээд өөр Airbnb руу орно эгчтэйгээ хамт. Тэгээд I'll take you guys with me. Гэтэ Солонгост ирсэн чинь арьс бүр амар гоё болж байна. Би бас Сонгсүү ормоор байгаа. Сонгсүү гэдэг газар яг солонгосчуудын өөрсдийнх нь амар гоё shopping хийдэг газар юм байлээ. Тэгээд бас Hyundai орчмороо. Тэг би энд ирсэн чинь ямарсан ингээ солонгосоор яриад байгаа заяа. K-drama наас болоо. 네, 안녕하세요. 네, 감사합니다. 네, 반갑습니다. Тэгэл бүр амар ингээд солонгосоор ярингууд "어, 한국 사람이에요?" гэмээр, би "아니요, 몽골 사람입니다." 안녕하세요. Өнөөдөр эмнэлгүүдээр орж үзээд зөвлөгөөгөө авах явж байна. Дөрвөн эмнэлэг дээр цатнууд авсан байгаа. Яг өөр таалагдах, надад тохирсон эмч гэж тооцоолж байгаа. Би шууд сонгоод цаг авах гэж байна. Гангнам ирсэн байна. Би энд жоохон хүйтэн байна. Одоо ер нь хамгийн амар хүйтэн үед нь ирсэн байна. There's my sister. Bli 성형외과. Bli дээр ирж байна. Gonna get an appointment. Яана бах юу болцсон. Одоо ингэ харах юм бол энэ ингээд шууд далилтай гэдэг нь мэдчихэж байгаа. Бүр амар Амар далилтай. далилтай. Тэгээ шүн яаж унтдсан болоо. Бүр байн хамрын цоор түлхдэг. Тэгэн гуч одоо энэ амьсгалах энэ одоо зай агаасаа тий. Энэ нь бол бүр ингээд аягүй хэцүү байхгүй нарийнхан ингээд далилтай уушаага нөгөө нь яг юм мөгөөрс яг энэ хэсэг рүү ингээд өвдөд далилтай болохоор энэ мэдээж яг тэгшлэг хагалгаанд бас ажилбар хийгээд орсон нь бол илүү зүгээр санагдаж байна гэнэ. Хаалганд орж байгаа хүмүүс нь ихэвчлэн нөгөө нь өөрийнх нь нэг үндсэн хамрын энэ нөгөө нь мөгөөрсийг ашиглаад хамрын одоо орхууд ингээд үзүүр тэгшлийг ч юм уу одоо ингээд бэхлэгээгээр ашигладаг байхгүй юу? Тэгээ тэрэнд болохоор жоохон бага байхаар дахиад нэмэлтээр өөр ямар нэгэн мөгөөрс ашиглах боллоо гэсэн. За, сая Bli гэдэг эмнэлгээсээ гараа явж байна. Төлөвөө 2 цаг аваад тэгээд одоо бүр амар яарч явж байна. Амар хүйтэн байна. Одоо болохоор ID гэдэг эмнэлэг дээр ирж байна. За, тэгээд дараа нь ар араас амар олон цагтай болсон. Тэгээд би бараг онгоцныхаа билетийг хойшлуулж өгөх хэрэгтэй байна. ID болохоор юм 16 давхар юм байдаг юм байна. Их эмчнэр байд юм байна. Зэн сая зураг авах болчихсон. Тэгээ зөвлөгөөнийх нь өрөөнд сууж байна. Түрүүн та хэдий харснаар ингээд хамар бол нэлээ дотроо дали байгаа болохоор угаасаа амьсгалахад амар хэцүү байдаг нь тодорхой болж илээ. За, сая ID-гаас гараад одоо дараачихаа эмнэлэг рүү явж байна. Энэ эмнэлэг маань болохоор Unique гэдэг нэртэй эмнэлэг. Алхаад алхаад явчих чинь дөө, хооронд амар ойрхон болохоор. Өглөө юу ч идээгүй. Өнөөдөр ядж хахад Airbnb-гээс сольсон гэсэн штэ. Тэгээд тэнгууд юу ч идээгүй. Тэгж жаад нэг цаг гарангуут л гясны хурдан юм аваад идэ. Тэгээ ер нь ингээ уулзаа яваад ангууд бүх юмнууд илүү ойлгомжтой болоод байна. Unique гэдэг эмнэлэг дээр очичоод та бас доторх нь ямар байна харуулъя. Ороод ирсэн чинь юм байна. Hi. Hello. Just баярлалаа. Амар хүйтэн биш үү? За, Unique дотор ирээ сууж байна. Тэгээ энд чинь орж ирэнгүүт нь зөвлөгөө авах. Тэгэхээр би их хэмчээсэн зөвлөгөө авах гээд хүлээгээ сууж байна. 그리고 나서 이렇게 올려줘야 돼. За, тэгэхийн тулд яах вэ гэхээр чүт жоохон юу өндөрлөн гинэ. Яг доотлын хэсэг нь. Жоохон өндөрлөн. Гэтэ өндөрлөлтөө янз бүрийн силикон дээр хийхгүй, чиний өөрийн мөгөөрсөр чинь тий өөрийн мөгөөрсөр чинь Хаана өндөрлөн? Яг энэ үзүүр хэсэг жоохон өндөрлөж байгаа. Энэ үзүүрийг ингэж өгсөн байж байгаа. Саяны нөгөө нэг энэ дотор нөгөө нэг миний таславч ингээд дотор морь байгаа шүү дээ. Тэмүүт миний ингээ хамар ингээд жоохон морь харагдчих юм таахгүй. Тэрийн тэгшлэхийн тулд энэ дотор нь нуруу хэсэгт нь дахиж ингээд тэгшилж өгөхийн тулд дахиж ийм одоо миний мөгөөснөөс хийн гэж байгаа байхгүй юу? Тэрийг юу гэж бодож ингээд байхсан юм. Гэхдээ ер нь хүн болгоны жоохон далий байд юм аа гинэ. Яг 100% тэгшин болох хүн байхгүй гэж. 비용물을 써야 돼. Аа, чихийг ашиглана гэж. Яг доторх нөгөө мөгөөс чинь жоохон жижигхэн байна гэсэн шүү дээ. Жижигхэн байх бол чиний чихийг ашиглана гэж. Өчигдөр би нөгөө нэг хэд хэдэн эмнэлгүүдээр орж үзсэн, тийм үү. Тэгээ өнөөдөр бас дахиад нэг эмнэлгээр орж үзэх хэрэгтэй байхгүй юу. Тэгээ тэгсэн чинь манай энэ Airbnb одоо энүүр ингээд дүүрэн дээрээс доош цонхтой. Тэгээ тэнчэнс дээрээс доош цонхтой байхгүй юу. Тэгээд энэ манай их чи орын миний ор байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь амар хүүтэн, тэгээ шалнаасаа нэг сайн халдаггүй. Ер нь энэ Гангнамд байдаг байрнууд жоохон хуучин юм шиг байгаа. Одоо ингээд энэ нөгөө халагч байгаа штэ. Тэгээ тэр нь болохоор агаарыг бүр амар хураашуулдаг. Тэгээ өчигдөр манай ихч хоёр юм хом ярьж марж байгаа. Тэгээд унтаад өглөө тэгсэн чинь сэрэх гэсэн чинь ингээд миний зүүн талын нүд нь ингээд бүр амар хураашаад, тэгээд ингээд нэг сонио энэ талд нь ингээд нэг юм дээрээс нь давхарлаад юм наацсан юм шиг ингээд нэг юм бүрэлдэж харагдаад болдгоо. Тэгээ би амар айгаад сайн орчуулагч руугаа залгаад тэгсэн чинь сайн оо яана, тэгвэл одоо сайн нөгөө чийгшүүлэгчтэй түрхээ өнөөдөр ядаж захт эмнэлгийн амардаг өдөр гэ. Тэгээд баахан чийгшүүлэх юу тусгаалгуудаа тусааж байгаа. Тэгээ бараг энэ Airbnb-г солихгүй бол одоо өглөө би бас юусоо амьсгалж чадахгүй ирсэн. Тэгээ бид хоёр өнөөдөр амарсан шинэ Airbnb хайгаад, тэгээд энэ Airbnb-ийнхний эзэн нь ирээд оо яана, тийм уучлаарай муучлаарай гэх, тэгээд яг хоо nice л юм л та. Гэхдээ нөгөө нэг дараагийн юмнуудаа бодоход бол угаасаа Airbnb-г солихгүй бол болохгүй санагцсан. Тэгээд одоо бид хоёр за одоо нэг хальт гард юм уу гэж бодож байна. This one. That one. Зүгээр л glazed дуртай. Good morning, guys. Одоо makeup-аа түрхчээд энэ Airbnb-с гарах гэж байна. Нанаа руу очиж appointment, зөвлөгөө авчаа. Тэг өнөөдөр шийдвэрээ гаргана. Нанаа дээр ирсэн байж байна. уртаар амьсгалаа. 식으로 이제 풀어져 있는 그런 모양. Яа, сая бид хоёр шүү дээ. Ийм олон юмнуудыг чирлээ. Тэгээд дахиад шинэ Airbnb рүү ирсэн. Хамаагүй cute байна. Хамаагүй cute, хамаагүй cute. Oh my God, so cute. So much better. Тэгээд дээрэс нь it's warm, гоё халуун байна. Бид хоёрын view. Аа. Өөр энэ чинь бид хоёр бас гоё pink pillowтэй. Тэгээд бид хоёрын үзэгдэж байгаа орчин ийм гоё юм. I see McDonald's easy at the same McDonald's. Яа, энэ хэсгээр ингээд хоёр хангалттай багтж байгаа юм дээ. You know? I like it. I love smart spaces like this. Миний өмнөх Airbnb бас бүх space-үүд нь амар гоё smart байсан ах уу. Энэ юу вэ? Энэ next юм болоо. Try one. Хөөе, би нөгөө нэг сүүл утсан дээр нөгөө бичлэг хийснээс хойш ямар бичлэг хийгээгүй бах те. Эмнэлгийг сонгоцсон. Тэгээ би өнөөдөр одоо 5:49 гэхлээр чинь өнөөдөр 2 сарын 7. За, одоо 10 цаг, 11 цагийн дараа. Тийм, 11 цагийн дараа би хагалгаанд орох гэж байна. Тэгээд ямар ч эмнэлэг сонгоцсон. Өчигдөр тэгэл орой бүх зургнууд тэгэл очиж утсан эмнэлгүүдэд бодож аал өөртөө яг тохирсон гэж бодоод тэгээ сонгоцсон. Хамраараа ямар ч амьсгалж чадна гэдэгт бол амар гоё. Тэгээ би сая ихтэй хамт ингээд байж байхдаа гинт нөгөө наркозонд орно гэсэн чинь ингээд амар айгаад Салганаа. салганаад чичрээд жоохон anxiety өгөөд хагалгааны өрөөнд ингээд хэвтчихсэн аа. Гинт ингээд нүдэн хайснаа. Ингээд сэрсэн чинь ингээд гипс мипстэй ингээд сэрнэг ихлэр жоохон айц өгөө, тэгээд цаа зөндөө олон хүн л хамрны хагалгаанд орж байгаа юм чинь гэж бодоод, тэгээ ихч намайг өөр юм бод гэж сая жоохон тайвшраад тэгээд байж байна. Okay, you guys, it's the day. Одоо би эмнэлэг рүүгээ явах гэж байна. Wish me luck. Outfit of the day. Эмч болохоор юу гэсэн аахгүй, ингээд өмсөж тайлхад байгаа юм. Тэгээд дотроо зүгээр юм sports bra тэй. Тэгээд. Судалгаантай цамцтай. Тэгээд хардуу ер нь бараан тоногтой байвал зүгээр гэсэн. Тэгээд доорой ийм зүгээр л юм өмстэй. Let's go. Лидер ирчлээ. 안녕하세요. надад тийм үү? Ямар ч. Тэгээ одоо сахад нөгөө дэвсээ баярлалаа шүү. Миний бүрээс миний одоо хэсэг авахгүй шүү. Халуун цаг үндсэндээ бол 2 цаг, а харганы мөгөөс ашиглах юм бол 30-аас 1 цаг нэмэгдээд ерөнхийдөө бол 3 цаг гэж ойлгож байна. Энд чинь түрүүн хэлсэн те өөрөө хамрын мөгөөс болон чихний мөгөөсийг яг нэг тулгуур мөгөөсөөр барьж өгөхөд угаасаа ер нь жоохон хүчин сул байдаг болохоор хэрвээ магадгүй тодорхой хугацааны дараа те буцаад унаад ирэх юм бол бас сайн байх магадлалтай. Тийм болохоор яг гоо тодорхой хугацаанд хамрын үзүүр жоохон хатуу байх ч гэсэн гэхдээ нэг удаагийнх те эхнийх бөгөөд сүүлийнх гэж бодоод найдвартай зүйл хийх юм бол яг харахгүй хамрын мөгөөс үсэг хийсэн зүгээр хаа. Тэгвэл 51 мөгөөс авахад зүсэлт нь хэр том байд юм бол? 2 см-ийн зүсэлт явна гэсэн үг. Аа, 괜찮아. Миний одоо ингээ хамрын доторх таславч ерөөдөө ийм дэлийгаад байгаа байхгүй тий. Энэ тал руугаа Яснаасаа эхэлтэй гэж хэлээ. Тийм, яснаасаа эхлэлтэй ингээд баруун байгааг манай эмч маань яг энийг нь доторхын ерөөхдөө ингэж тэгшилж өгөх гээд байгаа юм. Тэгжээж илүү гоё амьсгал нь одоо тэр зургийн дээр жишээлбэл ингэ харагдаад байгаа болохоор. Okay guys, одоо би орох гээд байж байна. Одоо юм халаад өгсөн. Тэгээ энэ памперс өмсдөг юм байна. Тэгээ цээжэлж өмсөөд тэгээ орох юм байна. За, энэ маягтын хувьд болохоор нөгөө бүгд найрамдах Солонгос улсын гоо сайхны эмнэлгүүдэд албан ёсоор ашигладаг маягтай байгаа байхгүй юу. Тэгээ энэ маягтыг ерөнхийдөө бүх гоо сайхны албан ёсны зөвшөөрөлтөө эмнэлгүүд бүгд ашигладаг байгаа. Хэрвээ энэ маягтыг ашиглаагүй эмнэлэг байх юм бол тэр эмнэлэг ямар нэгэн гоо сайхны мэс ажиллабар хийхдгийг хүлээн зөвшөөрөгдөг гэж ойлгож байна. Тэгээ өнөөдрийн одоо бүх хагалгааны эхлээс болоод дуусах бүх явцыг одоо өнөөдөр манай эмнэлгийн захирал Ким Жи-хүн гэдэг хүнд хоёулаа одоо ингээ бүрэн даатгаж байна гэсэн утгатай. Эмнэлгийн нөгөө нэг одоо after service буюу одоо үйлчлүүлэгчдээ өгж байгаа баталгаа маань нийтдээ 3 жил байдаг байгаа. Тэгээ 3 жилийн дотор хагалгаанаас үүдэлтэй ямар нэгэн одоо эмчилгээний залтнаа тэнд бол бүгд үнэгүй байгаа. За, одоо хагалгаанд орох гэж байна. Яа, энэ бахан зураас надад ямар нэг юм бэ? Энэ хэсгүүд дээр ингээд зурсан байгаа юм болохоор би жоохон өөг шилжүүл суулгаж байгаа. Яг бол ингээд жоохон арьс ингээд доошлоод байгаа юм санагдаад байгаа байхгүй юу? Тэгээ илүү гоё natural аргаар филлер мэлэр тарилга гэсэн юм хийлэхгүйгээр тэг жоохон өөх ингээд шилжүүлээд суулгачвал ер нь солонгосчууд энийг маш хийлэгт юм билээ. Тэгэх юм бол ингээд жоохон ингээд гоё өргөгдсөн юм шиг харагддаг. Чи нартай миний гол хэлсэн юм болохоор хамгийн тийм natural гэж би хэлж байгаа. I'll see you guys on the other side. 하고 그렇게 했어요. А харгууных нь мөгөөсийг аваад тэгээ ялцсныгаа дагуу хамгийн тасалсан зүрийг тэгшилж өгөөд тэгээ хилээ ингэж бариуч хийгээд үзүүр хэсэг бариад тулгуур гэдэг нийтдээ гурван төрлөөр ингэж ашиглаж хийж өгсөн байгаа. Тэгээ ерөнхийдөө бол таславчийн мөрөлт нь бол маш сайн тэгшэрсэн. Тэгээд аяндаа чигжээс авсны дараа илт амьсгалахад айгүй тийм туфтай хахаа мэдрэгч хахаа. Тэгээд 2 хоногийн дараа нөгөө хамааныгаа чигжээсээ авахаар харьцангуй амьсгалахад угаасаа шал өөр гэдэг нь ингээд угаасаа мэдрэгдэнэ гинэ. 감사합니다. 빨간 맛, 빨간 맛 맞나? Баярлалаа. Би жоохон толгой өвд. Тий, одоо нөө яагаад тэгэхээр одоо толгой угаасаа өвдөж эхэлнэ, нөгөө чиг хамрандаа тэгжээс ийдсэн болохоор толгой шууд өвдөнө. Шүү, 맞아요. Арьс амар гоё зөөл. Зөөлөн байна. Хөрөө биш үү? Зөөл. Гоё. Одоо жоохон сэргэж гинэ үү? Одоо нүдэн нэ шүү. Жоохон. Нүдэн нэ гэдэг. Яй. Тэгээд surgery-гээс гарч ирээд 30 талцсан байна. Тэгээд би тэгэхээр надад зүгээр амар гоё л мэдрэмж төрдөг. Манай эмч бивсаа орж ирээд ингээд надад ингээд care лээд, тэгээд бүх юм зүгээр л амар гоё care тэй гоё санагдлаа. За, одоо энэ бичлэгээр би хоол хий эмнүүдийн хоол. 내 가방이 파묵해 줄 수 있어요. Нэг funny юм байна шүү дээ. Би ингээ сэрчээд наркозд орчиж сэрчээд амар солонгосоор яриад гэсэн. Тэгээ pain tolerance гэж яддаг шүү дээ. Миний би болохоор бүр амар high pain tolerance тэй. Тэгэхээр энийг бол дажгүй даваа гарч гэж бодож байна. Юу гэдэг юм бэ? Pumpkin цай гэдсэн баха энийг. Манай их одоо надаа гоё шүл авах гарсан байгаа. Би өнөөдөр өдөртөгөө юмдаг жоох өсөж байна. Юмнуудаа яаж авах нь ерөөсөө мэдэхгүй байна. Манай эгч бүгдийг төлөвлөлөөд авсан байгаа. За, эхний bag нь болохоор яг эдгээр дөрөв байна. Нөгөө мөгөөрс авахулсан болохоор энэ чирэг сойлт хийгээд ийм бүс зүүжиж болно гэсэн. Надад яг хүүтэжээ өгсөн байна. Бүр хоёрыг өгчөж. Энэ юу юм болоо? Нөгөө нэг солидог баарл юм шиг байна. Энэс ингээ гурыг өгсөн байна. Тэгээ баахан саруулууд манай эгч авсан. Манай эгч намайг бүр амар халамжилдаг болохоор ингээ за, ийм тийм хэрэгтэй болох юм шиг байна. Танад ийм тийм байна уу гэл, тэр чи ингээ авчаал та гэл, тэр хөрөө зөөнөө хэлээ. Хавраараа асуулж чадахгүй болохоор ялч тэргийг зөв хамаагүй авах юм байлээ. Ай, манай эгч бас ингээд ийм tape хэрэгтэй ахаа, ийм tape авчи гэдэг юм. Tape бас авцсан. Ийм олон юмнууд байна. Тэгээд баах юмнууд хүчтэй байна. Ямар амар юм бэ? Юмнуудыг ялгаа салах шаардлагагүй. Тэгэл уучлахлаар амар амар юм байна. 14 хоног ямар ч юм юмнууд уух юм байна. Амар хөөрхөн цэцэг авсан. За. Яаж ч үгүй л гадах. Нөгөө нэг юу аахгүй юу? Тэгээ хүн ингээ ингэсэн явж байгаа шүү дээ. Тэгээ тэргэл гэл. Иймэрхүү юмнууд ингээ бодоод амар хөөрхөн цэцэг. Тэгээд хамгийн гол би олон юм дээр явж үзээд энэ эвлэг надад амар гоё нэг тийм дулаахан мэдрэмж төрүүлсэн. Тэгээд захирал юм чинь яг нөгөө нэг том эвлэгүүд ч яг ямар эмчтэр орох, яах, хийх гэдгээ сайн мэддэг болохоор надад ингээ яг захирал эмчдэг анхнаасаа уулзаалыг анх тэр өрөөлөө орж ирэх мэдрэмж амар тийм гоё дулаан бүлээ мэдрэмж байсан аахгүй юу. Тэгэл би блэ гэд гоё юм биш тий. Тэгэл нэг тийм гоё мэдрэмж төрөх юм гэж би яваахгүй юу. Гэтэ мэдээж ингээд хамарч ингээ хүний гол түүх хэсэг тий энийгээ өмнө угаасаа өмнө орчиж олон хайсан. Гэхдээ 10 жил хүлээсэн болохоор ингээд амар сайн сонголтоо их хэрэгтэй. Тэгээд тэгсэн чинь манай орчуулагч эмэгтэй аахгүй юу? Бас амар хөөрхөн ааштай заяа. Их тийм амар хөөрхөн зөөлгөн. Тэгээд бас ингээд ерөөхдөө ингээ анзаараад байхад тэгээ монголчуудаагаа авчиртаа тэгээ монголчуудаагаа амар кэрэлж харьцдаг. Тэр нь амар таалагдсан. Надад хамгийн таалагдсан юм шүү дээ тий. Нөгөө нэг удалгаад орохоосоо би амар айгаад байсан шүү дээ. Тэгээд тэгсэн чинь anesthesiologist Тулгын эмч амар мундаг байсан заяа. Тэр юм чинь амар хөөрхөн монголоор хэдүүг мэдсэн за. Тэгээд өвдөж гэл ингэсэн заяа. Өвдөж гэл ингэтлээ ингээд ингэсэн чи би за өвдөх юм байна гэл ингэ өвдөж чи. Нэ тэсо гэл ингэсэн заяа. Тэгсэн чи болцсон юм гэл. Тэгэл надтай ингээл янз бүрийн юм ярьж байгаа хоорондоо за одоо ер нь юм чинь одоолгоо эхэл гэж шүү гэл. За хэзээ эхлэх юм бол гэсэн чинь. Тэгээд яахгүй нойр хүрээд гисэн за. Миний бүр амар айж исэн юм. Нойр хүрч гисэн л яа өчтөр орой би нөгөө ихч бит хоёрыг баахан юм яриад таагүй штэ. Би бас хэрэгтэй амар гой сэрсэн гэл. I'm so happy гэл. Ямар хаал авсан юм? Ухрын шүлтэй. Би чи бүр дандаа зогч байна. Энийг ч хорогшлуулчаа. Яа. Харин тийм. So dumpling mandu noodle soup. Гэтэ зүгээр л энэ шиг ингээд нэг төврөөр юм зохиолцсон юм шиг л мэдэрч. Тэгээд амар сүртэй болж байна. Alright. Рөөс хоёулаа. Энэ гоё сүп бэ. Oh my gosh. Би таад дэнэ штэ тий. Crispy бүр амар сосод хэрэгтэй. Сайн би хацчаад би бүр ямар гоё dumpling вэ? Ямар гоё баяр шиг гэж бодсон. Одоо 3 гэрчээд би өдрийн хоолоо идчихэд би одоо явж болтоо солиул тэгээд Ерөнхийдөө бол шүү дээ. Миний бодсоос хамаагүй гайгүй заяа. Энд ч жоохон өвдөлт өгчээ. Тэгээд энэ чихээсээ авах эмч маань өнөөдөр бараг чихээсээ авчвал зүгээр гэсэн. Тэгээ би очиж байгаад бүх юм бол юм одоо цэвэрлүүлнэ. Гэтэ Кангнамаар дүүрэл plastic surgery cases байдаг болохоор зүгээр маск зүгэл. Тэгэл ерөнхийдөө гадаад ороод байхад нь шүү дээ. Гоё гоё ингээд гадар байхад хийж хамаагүй. Хийж харсан, хийж хамаагүй. Тэгэхээр ямар гоё. Чубай. Yeah. 살짝 이래 이거 밑에 보잖아. 네, 확실히 다르다고. Бүр ингэж амар хаар орж байна. Ингээл хороолоо. 그냥 이제 우리 공기가 그냥 이렇게 쏙 그냥 들어가는 느낌이다. Alright guys, чигтээсээ авахулсан Epic Sheen гэсэн тос өгсөн. Энийг өдөрт 3 удаа түрхнэ гэсэн. Одоо тийм хамраа цэвэрлэнэ. Энийг өмнө нь дандаа ингээл хамраа цэвэрлж байгаа шүү дээ. Одоо л битүүрээд байдаг. Тэгэл нас гоожод байдаг болохоор. Тэгсэн чинь одоо ингэ цэвэрлсэн чинь бүр дотроо амар гой том зэлүүд мэдрэмж төрж байна. Таймсгалахад ч гэсэн нэлээд гоё. Бүр сэнгэнж шүү.